Одоо завтайхын яг өнөөдөр бичлэг хийсэн бичлэгийг үзье. Завтайхын бичлэгийг дагдаг. Тийм. Жаахан яг юм. За, сайн байцгаана уу, манайхаа. За, IShowSpeed Монголд ирсэн байна. Тэгээ stream хийгээ явж байгаа юм байна. Тэгээд надад гоё санаа төрлөө. Тэгээ би одоо Speed-ийг олж очоод, тэгээд энэ silver button дээр гарын үсгийг аваад, бас нэг байгаа 100 доллар дээр бас хайчлууд авах санаа байна. Тэгээ бүгдээр надтай хамт байгаараа. Speed-тэй очиж хайчлууд аваад, silver button дээр гарын үсгийг авангаа. Тэгээд чадвал бас зураг авах санаа байна. Хамтдаа явцгаая. Speed-ийг Монголд ирсэнд бүр үнэхээр баяртай байна. Тэгээд бас ирэхгүй ээж магадгүй хамтдаа олж очицгоё гэдэг чинь. Замаараа нэг пластмастер авна. Гарын үсгийг авах болохоор арилдаггүй пластмастер хэрэгтэй. Абай. За, Speed-ийн live ыг үзэж байгаад гадаа нөгөө хүйтэн баг болохоор цаадханд чинь нэг оролт Бэйли хоёр авчлаа. Тэгээд бас Монгол улсын гоё ноолоор гээд гоё ноолоорон оролт Бэйли хоёр авчлаа. Тэгээд хамгийн гол нь яаж өгнөөл гэдэг байна. Гэтэ манай найзуудаас ойр хавьд нь яваад байгаа. Тэгээд гуйж хагаад ороод, тэгээд оролт малгай өгнө. Тэгэхгүй бол яг хүйтэн өдөр таарсан болохоор яг нилээн daarаад байсан харагдсан. Тэгээ цаатантай ч уулзч бас нэг Монголынхон гоё ноолоор оролт бэлэг өгье дээ, тийм ээ. Бас зөрчилдөмтгой хүмүүс байна да бид бүхэн чинь. Stream ийг үзэхлээр энэ музей дотор байгаа юм. Тэгээд одоо музей рүү үүдэн дээр нь амар хүн байна. Яаж орох вэ гэдэг асуудал байна. Орох бол үнэхээр хэцүү, болохгүй бол үүдэнд нь хүлээж байгаад уулзсан да. Тэгээ энэ өөрөө илүү гоё сонирхолтой санагдаж байна. За, яадшээс азар ороод ирлээ. Өстой гоё яана. 100 доллар. Би хамгийн гол нь гоё хожуул хинээс 100 доллар авах гэдэг байгаа байхгүй, Speed-ээс. Наа чи өгөх үү? Яаж юм аа? Гоё юм уу? Ингээд дэлхийн од хүнийг ингээд ойроос харах айгүй гоё юм нөө. Сэтгэл санаа өндөр юм нөө. Одоо яг одоо хүн яаж. Хамаагүй. I got you, brother. Oh, these gloves not gonna work though, but thank you. He's also YouTuber. Oh, you are? YouTuber. Yeah. And Thank you, bro. want, Oh, these rock, cold. paper, scissors, deal. $100, $400. $100. If you lose, you Oh, for $100. You will give me, okay? Okay. Very good. А, it's you. Монголд татаа морилоо гадаа хүүтэн байгаасаар эрүүл мэндэ бодоорой. Welcome to Mongolia. This for you. А, энэ юу Монголын бас ноолор. Mongolian cash back. Би өөрөө авсан шиг байна. За. Rock paper. Now let's go. Okay. If you lose, you will give me 100. Okay. Okay. За. Жанкин пон. Okay. We move. Go, let's go. За. Жанкин пон. Ой, манай юу энэ? Маркер. Өчтөхгүй. 100. Yeah. Монгол тав. Oh, you hit 100K. Congratulations on hitting 100K, bro. Thank you. Congratulations on hitting 100K subscribers. What is $100 is mine, baby. Okay. Oh God. Oh. За, ингээд дэлхийн одоо IShowSpeed гарын үсэгтэй сая subscribe ёо, сая subscribe юм аа, бас гоё байна. Үнэхээр гоё юм. Тэгээ яг хамгийн яг гоё баярлаж зүйл Speed Монголд ирсэнд айгу баяртай байна. Тэгээд бас гоё зураг даруулаа. Тэгээд silver button дээр гарын үсгийг авъя гэж үнэхээр их бодож байлаа. Янз.